За үсэг хурлын дараг ирэх юм шүү дээ. Тэгэхээр төсвийн зарлагын хяналтын дэд хорооны дүгнэлтийг манай төсвийн байнгын орноос биччихсэн. Хэрвээ энэ төсвийн байнгын орноос бичсэн энэ дүгнэлтийг унших юм бол би энэ Монгол Ардын намын засгийн газрыг одоо өнгөрсөн хугацаанд төсвийн асуудлаар явуулсан тэр бодлоотой зүйлийг талархан дэмжигч болж хөөрөх гээд байна. Тийм учраас өөрийн дүгнэлтээ уншина. Монгол Улсын Засгийн газраас 2020 оны 8 дугаар сарын 14-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын 19 оны нэгдсэн төсвийн гүйцэтгэл, Засгийн газрын санхүүгийн нэгдсэн тайлан, Монгол Улсын 2019 оны төсвийн гүйцэтгэлийг батлах тухай Монгол Улсын их хурлын тогтоолын төслийн нэгдэх хэлэлцүүлгийг Улсын хурлын чуулганы 2020 оны 8 дугаар сарын 17-ны өдрийн нэгдсэн хурлаанаар хэлэлцэж төслийг 2 дахь хэлэлцүүлэг бэлтгэхээр төсвийн зарлагын хяналтын дэд хороо болон байнгын оролцоо шилжүүлсэн. Улсын хурлын холбогдох байнгын хороод 2020 оны 8 дугаар сарын 18-наас 19-ны өдрүүдэд төсвийн гүйцэтгэлийг хэлэлцэж гарсан санал дүгнэлтээр төсвийн зарлагын хяналтын дэд хороонд ирүүлсэн бөгөөд тус дэд хороо 2020 оны 8 сарын 24-ний өдрийн хурлаанаар эдгээр санал дүгнэлтийг сонсож нэгдэх нь санал дүгнэлтэд та бүхэн танилцуулж байна. Улсын хурлын эрхэм шүдэ Монгол Улсын 2019 оны нэгдсэн төсвийн нийт орлого ба тусламжийн дүн 12.1 төгрөг хүрч төлөвлөсөн дүнгээс 767.8 тэрбум төгрөгөөр буюу 6.8% өмнөх оны гүйцэтгэлээс 1.9 их 80 төгрөгөөр буюу 18.4% өссөн байна. Харин Монгол Улсын 2019 оны нэгдсэн төсвийн нийт зарлага цэвэр зээлийн дүн 11.7 их 80 төгрөг хүрч урд оноодаас огцом нэмэгдлээ. Төсвийн орлого нэмэгдэх тусам төсвийн зарлага нэмдэг байдал сүүлийн жилүүдэд хэд хавтгаарч байна. Монгол Улсын нэгдсэн төсвийн 2019 оны гүйцэтгэлээр нийт хөрөнгийн зардлын 1.4 их 80 төгрөг буюу 47.2% улсын төсөв, 137.4 тэрбум төгрөг буюу 4.6% концессийн иргэн төлөлд, 96.6 тэрбум төгрөг буюу 3.2% стратегийн болон бус хөрөнгийн санхүүжилт, 891.6 тэрбум төгрөг буюу 29.5% гадаад зах зээлийн их үүсвэрээр санхүүжүүлсэн хөрөнгө орлуулалт, 468.5 тэрбум төгрөг буюу 15.5% орон нутгийн төсвөөс санхүүжүүлсэн хөрөнгийн зардал тус тус эзэлж байна. Улсын төсвийн 2019 оны хөрөнгө оруулалт өмнөх онтой харьцуулахад төсөл арга хэмжээний тоо 71.5%-аар санхүүжих дүн 1.2 дахин их буюу 931.9 тэрбум төгрөгөөр тус тус нэмэгдсэн байна. Гэвч улсын төсвийн хөрөнгө оруулалтын төлөвлөлт гажуудаж салбарын бодлого алдагдан төлөлтийн шаардлага хангахгүй төсөл арга хэмжээ батлах зөрчил ихсжээ. Төсвийн тухай хуулийн 8 дугаар зүйл заасан 2019 оны төсвийн хязгаарыг боловсруулж Засгийн газрын 2018 оны 191-р тогтоолоор нийт 17 төсвийн ерөнхийлөн зархигчийн хөрөнгийн зардлыг 1.6 их 80 төгрөгөөр батлсан байхад тус төсвийн хязгаар тусгаагүй 13.9 тэрбум төгрөг, тус хязгаараас давуулж 673.6 тэрбум төгрөгийн хөрөнгийн зардлыг батлсан байна. Засгийн газар төсвийн ерөнхийлөн зархигчдийн төсвийн зардал тусгаагүй 266 төсөл арга хэмжээг төсвийн төсөлд нэгтгэн улсын хурлд өргөн барьсан байна. Энэ нь салбарын хэмжээний хөрөнгө оруулалтын бодлого алдагдаж төсөл арга хэмжээ хэрэгцээ шаардлага үр ашгаар нь эрэмблэх төлөвлөлтийн тогтолцоо бүрдээгүй эрх зүйн зохицуулалтаар чанд мөрдөж ажилладгийг батлан харуулж байгаа нэг жишээ юм а. Засгийн газар төсвийн ерөнхийлөн зарчлаас төсвийн санал дээрүүлсэн 5.7 их 80 төгрөгийн санхүүжих дүнтэй 2248 төсөл арга хэмжээг хассан хэрнээ тэдний санал тусгаагүй 262.4 тэрбум төгрөгийн санхүүжих дүнтэй 266 төсөл арга хэмжээг нэмж улсын хурлд өргөн барьсан байна. Энэ нь салбарын бодлогоос ангид төлөвлөлтийн шаардлага хангадаггүй төсөл арга хэмжээг хэтрүүлж, хэрэгжүүлж, татвар төлөгчдийн хөрөнгийг өрн таран хийж байгаагийн илэрэл юм а. Монгол Улсын 2019 оны төсвийн тухай хуульд төлөвлөлтийн шаардлага хангаагүй 538 төсөл арга хэмжээг хэрэгжүүлэхээр батлсан байна. Төсвийн тухай хувьд зураг төсөвгүй төлөвлөлтийн шаардлага хангаагүй төсөл арга хэмжээг баталж байгаа нь төсвийн төлөвлөлтийн зарчим алдагдсныг харуулж байна. Улсын хурлын 2016 оны 19-р тогтоолоор Монгол Улсын тогтвортой хөгжлийн үзэл баримтлал
2030 нийгмийн тогтвортой хөгжлийг хангах зарчимд нийгмийн үйлчлэгэн зарчуулж буй улсын төсвийн хөрөнгө оруулалтын зардлыг хүн амын тоотоо үйлдүүлж төлөвлөхөөр заасан. Монгол улсын сум дүүргийн төрийн өмчийн ерөнхий боловсролын сургуулийн барилгын хүчин чадлыг норматив хэмжээтэй, сургуулийн өмнөх боловсролын байгууллагын барилгын хүчин чадлыг суралцч буй хүүхдийн тоотоо харьцуулж үзэхэд барилгын хүчин чадал нь норматив хэмжээнээс хэтэрсэн сургууль 159 сум 44-т суралцж байгаа хүүхдийн тооноос барилгын чадал нь хэтэрсэн цэцэрлэг 10 сумд байх шинэ. Энэ нь цаашид улсын төсвийн хөрөнгө оруулалтаар төлөвлөх ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгийн барилгын хэрэгцээ шаардлагыг амжилт нийцүүлэх шаардлагатай байгааг харуулж байна. Төсөвлөлтийн шаардлага хангахгүй төсөл арга хэмжээг батлснаар гүйцэтгэл удаашрах төсөв төртөг нэмэгдэх шалтгаан болж байна. Барилгын зураг төсвийг иж бүрэн боловсруулж магадлангаар баталгаажуулдаг төсөл арга хэмжээний гүйцэтгэлд удаашрах төсөв төртөг нэмэгдэх шалтгаан болж байна. Мөн газрын зөвшөөрөл нь гараагүй техникийн нөхцөл нь олгодоогүй байхад төсөл арга хэмжээг хууль дурчлан тусгасан тайлан тунд бүрэн хэрэгжүүлэх боломжгүй хөрвсөн барилгын ажлын зөвшөөрлгүйгээр барилгын угсралтын ажлыг эхлүүлсэн зөрчил түгээмэл байна. Өмнөх онуудад эхэлж он дамжин үргэлжлүүлэн хэрэгжүүлэхээр хуульчилсан 89.4 тэрбум төгрөгийн төсөв дүртгэлтөө 58.4 тэрбум төгрөгийн санхүүжилт авсан 30 төсөл арга хэмжээг Монгол улсын 2019 оны төсвийн тухай хууль тусгахгүйгээр орхигдуулсан улсын төсвийн хөрөнгө оруулалтын үр ашгийг бууруулж байгаа бодит жишээ юм аа. Ийхүү дээр жишээлэн дурдсанаас харуул хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээний төлөвлөлтийн талаарх төрийн байгууллагуудын ажлын уялдаа туйлын хангалтгүй эрх зүйн чадамж хариуцах тооцох асуудал нь туйлын сул байгаа нь төсвийн хөрөнгө алдагдах нөхцөлийг үрдүүлсэн байна гэж дүгнэх хүндстэй. Төсвийн тухай хуулийн 6-р зүйлийн 6-гийн 4-ийн 1-т төсвийг үр ашигтай хэмнэлтэй байхаар төлөвлөж зарцуулах 6-гийн 4-ийн 2-т төрийн чиг үүрэгт хамаарахгүй хөтөлбөр арга хэмжээг санхүүжүүлэхгүй байх зэрэг чухал залтууд огт мөрдөгдөхгүй болсон нь харагдаж байна. Улсын төсвөөр хэрэгжүүлэх хөрөнгө оруулалтын төлөвлөгөө хөгжлийн бодлого төлөвтийн баримт бичгүүдтэй нийцүүлэн баталж салбарын түвшинд төлөвлөөгүй төлөвлөлтийн шаардлага хангаагүй төсөл арга хэмжээг төсөвд сулгадаг зөрчлийг зогсоож эрх зүй хариуцлагын тогтолцоог чангатгах шаардлагатай байна. Мөн засгийн газрын 2019 оны нэгдсэн тайланд хийсэн аудитаар зээл тусламжаар хэрэгжүүлж буй төсөл төлбөрийн хүрээнд бий болсон хөрөнгийг санхүүгийн тайланд бүртгэдэггүй. Дампуурсан банк хадгалан зээлийн оршооноос авах болон дамжуулан зээл засгийн газрын тусгай сангуудын хугацаа хэтэрсэн авлагын үлдэгдэлтэй зарим байгууллагууд гадаад зээлийн төлбөрийг санхүүгийн тайландаа өгөлгөөр бүртгээгүй зэрэг зөрчлүүд байсан хязгаарлалтад дүгнэлт өгөх үндэс болсон байна. Монгол улсын 2019 оны нэгдсэн төсвийн гүйцэтгэл засгийн газрын санхүүгийн нэгдсэн тайлангийн талаар аудитын дүгнэлтээр илэрсэн алдаа зөрчлийг арилгах арга хэмжээвч дүнгийн улсын хурлаар хилцүүлэх мөн Монгол банкнаас банкуд хийсэн эрсдлийн үнэлгээ хэн шинжилгээний үр дүнд үндэслэн төрийн мөнгөн хөрөнгийг эрсдлээс хамгаалах бодлого боловсруулах төрийн болон орон нутгийн өмчөд тэдгээрийн оролцоотой хуулийн этгээдийн санхүүгийн тайланд олон жил бүртгэлтэй дуусаагүй барилгуудын асуудлыг эцсийн шийдвэрлэх зэрэг арга хэмжээг авах нь зүйтэй байна. Улсын хөрөнгө эрхэмшүүдэ Монгол улсын 2019 оны төсвийн гүйцэтгэлийг батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг улсын хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 73.42 цаасны дагуу улсын хурлын байнгын ороод хэлцээд санал дүгнэлтэд төсвийн зарлагын хяналтын хороон дэд хороонд ирүүлсэн. Төсвийн байнгын хорооны санал дүгнэлтэд Эрдэнэ төрийн өмчийн үйлдвэрийн талаарх засгийн газрын 2018 оны 7-р тогтоолын хэрэгжилтийг хангаж ажиллах, төсвийн хөрөнгө оруулалтын хэрэгжилт тавих хяналтыг сайжруулах, эрүүл мэндийн сангийн хөрөнгийг хуулийн дагуу зарцуулдаг байх, мөн аудитын дүгнэлт хийх, зөвлөмж өгөх дүрм журмыг цаашд анхаарах нь зүйтэй. Ёс зүй сахилгаа хариуцлагын байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдээс улсын хурлын ёс зүй сахилгаа хариуцлагын байнгын хорооны санал дүгнэлтэд үндэсний аудитын газар төрийн албаны зөвлөлд хамтарч Монгол улсын хөгжлийн бодлого төлөвлөлт засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр бусад бодлогын баримт бичгтээ хэрхэн үйлдэж байгаа талаар аудитын дүгнэлт гаргадаг байх нь зүйтэй гэсэн байна. Нийгмийн бодлогын байнгын хорооны хурлааны санал дүгнэлтэд хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээний ажлын зураг төсөвт ихээхэн мөнгө зарцуулагдаж байгаа тул нэгдсэн нэг зураг төсөвтэй болох
Мэргэжлийн сургалтын үйлдвэрлэлийн төв суралцагчдыг хөтөлбөрийн зах зээлийн эрэлт хэрэгцээтэй уялдуулан СТ-г зохион байгуулж багш нарыг чадваржуулах хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн сурах орчинг сайжруулж ажлын байрыг бий болгохд анхаарах. Байгаль орчин хүн сэтгэж хүн байнгын орооны санал дүгнэлтэд махны экспортод эдийн засгийн зөв оновчтой бодлого барих, үндэсний үйлдвэрүүдийн хүчин чадлыг нэмэх, улс төрийн бодлого шийдвэрээс хөдөлж хүн салбарыг ангид байлгах, газар тариалангийн бүс нутагт эрчимдсэн мал аж ахуйг бодлогоор дэмжих нь зүйтэй гэсэн саналуудыг тосгосон байна. Монгол улсын 2019 оны нэгдсэн төсвийн гүйцэтгэл засгийн газрын санхүүгийн нэгдсэн тайлангийн талаар гаргасан аудитын дүгнэлт болон байнгороодын хурлааны санал дүгнэлтэд тусгагдсан асуудлуудын хэрэгжилтийг хангах дүнг төсвийн зардлын хяналтын дэд прогноз хэлцүүлэх нь зүйтэй байна. Монгол улсын 2019 оны төсвийн гүйцэтгэлийг батлах тухай Монгол улсын их хурлын тогтоолын төслийг чуулганы нэгдсэн хурлаанаар хэлцүүлэх нь зүйтэй гэж төсвийн зардлын хяналтын дэд прогнозын хурлаанд оролцсон гишүүдийн олон хүслээ. Тогтоолын төслийн тогтоох хэсэг тусгагдсан Монгол улсын их хурлын чуулганы дэгийн тухай хуулийн 26 дугаар зүйлийн 26-ын 6 дахь хэсэг гэснийг 73 дугаар зүйлийн 73-ын 6 дахь хэсэг гэж өөрчлөн Монгол улсын их хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн шинжилсэн найрлагад нийцүүлсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын 2019 оны нэгдсэн төсвийн гүйцэтгэл засгийн газрын санхүүгийн нэгдсэн тайлан Монгол улсын 2019 оны төсвийн гүйцэтгэлийг батлах тухай Монгол улсын их хурлын тогтоолын төслийн 2 дахь хэлэлцүүлгийг явуулсан талаарх засгийн төсвийн зардлын хяналтын дэд хурлын санал дүгнэлтийг хэлсэн тогтоолын төслийг баталж өгнө. Анхаарал тавьсан баярлалаа.